Бүгд найрамдах Түрк улс тунхагласны 99 жилийн ой тохиож байна. Манай хоёр улс 1969 онд дипломат харилцаа тогтоосон. Энэ үеэс өнөө хүртэл хоёр улсын харилцаа, боловсрол, соёл, нийгэм, эдийн засгийн олон талт хамтын ажиллагааг гүнзгийрүүлж ажиллаж байна. Тиймээс хөтөлбөрийн ажилсаг Улаанбаатар булнада Түркийн элчин сайдын яамнаас зохион байгуулсан ойн үйл ажиллагааны талаарх мэдээллийг үзэгчдэд хүргэхээр бэлтгэлээ. Түрк Монголын нөхөрлөл 1300 жилийн тэртээгээс улбаатай. Түүх соёлын хэлхээ, их хэл зэрэг нь биднийг улам бүр ойртуулдаг. Түрк Монголын найрамдалт харилцаа нь хууль дээдлэх, хүний эрх, эрх чөлөөг хүндэтгэх ёс. Чөлөөт эдийн засгийн зэрэг ардчилсан нийгмийн нийтлэг зарчмын хүрээнд хэлбэрчсээр иржээ. Монгол улс нь Түрк улсыг өөрийн гуравдагч хөрш орноор тодорхойлсон бол Түрк улс нь Монгол улсыг Евразийн өргөн удам нутагдах дотны нөхөр итгэлтэй хамтын ажиллагааны түн шорон хэмээн үздэг юм а. Тэгвэл Монгол улсын гуравдагч хөрш бүгд найрамдах Түрк улс тунхагласны 99 жилийн ойн баярыг Түркийн элчин сайдын яамнаас Улаанбаатар хотноо зохион байгууллаа. Тус улсын ард түмэн энэ өдрийг ёслол төгөлдөр тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалтай. Энэ уламжлалын дагуу Түркийн элчин сайдын яамнаас Монгол Түрк хоёр улсын төрийн дуудлыг ихшгэлүүлж ирсэн зочдын сонрыг мэлан харилцаа, хамтын ажиллагаа, хөрөнгө оруулалт, соёл урлаг, аялал жуулчлал, түүх гихчлэн, өргөн хүрээний яриа орнуулан үйл ажиллагаа эхлүүллээ. Манай хоёр улс дипломат харилцаа тогтоогод 50 гаруй жил өнгөрч байгаа хэдий ч олон зуун жилийн түүх болон соёлын холбоотой улс юм. Өнгөрсөн хугацаанд бид олон талт хамтын ажиллагааны хүрээнд хамтын ажиллагааны гэрээ хэлцээрүүдийг байгуулж олон салбарт хамтран ажиллаж ирсэн. Цаашид бид бүхий л салбарын хамтын ажиллагааг улам бүр өргөжүүлэх, хөгжүүлэхийн төлөө ажиллах болно. За Монгол Түрк улсууд бол түүхийн, соёлын маш эртний харилцаатай ийм найрамдалт харилцаатай орнууд. За сүүлийн жилүүдэд худалдаа эдийн засгийн чиглэлд, бизнес эрхлэгчдийн чиглэлд нэлээд одоо хэц төвчлөлтэй ажиллаж байгаа. Энийн тод илрэл нь бол 2000 жилийн өмнө Монгол улс бүгд найрамд Түрк улсын эдийн засгийн хамтын ажиллагаа бол нэг 40 орчим сая долларт эргэлддэг байсан. Энэ жил одоо 100 орчим сая доллар түүнээс давж байгаа. Тэгэхээр зэрэг энэ ковидын үед энэ дэлхийн улс орнуудын эдийн засаг хамтын ажиллагаа нэлээд агшиж байгаа энэ цаг үед бүгд найрамд Түрк улс Монгол улсын эдийн засгийн худалдааны энэ арилжаа соёлын харилцаа бол нэлээд өндөр түвшинд хөгжиж байна. Энийний одоо бод илэрхийлэл бол сая миний хэлдэг юм гарч ирж байгаа. Цаашдаа бол Монголын хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнүүдийг Европт гарах гол гүүр гарц бол бид нар Түрк улс гэж харж байгаа. Дээрээс нь бүгд Түрк улстай зам тээврийн салбарт нэлээд өчмтэй харилцаж хамтарч ажиллаж байна. За мөн одоо эдийн засгийн харилцан солилцоог нэлээд өргөжүүлэе гэж байгаа. За мөн одоо өндөр дээд түвшний айлчлалууд бол нэлээд өчтэй явагдаж байна. Энэ бол харилцааны гол үндэс суурь болж байгаа. Саяхан улсын хурлын дараа бүгд Түрк улсад албан ёсны айлчлал хийлээ. За мөн 9 сард бид нар худалдаа үйлдвэрийн танхим манай бизнес эрхлэгчид бүгд Түрк улсад бас хамтарсан үцэглэн худалдаа зохион байгуулж Түркийн бизнес эрхлэгчтэй нэлээд одоо харилцаагаа бэхжүүллээ. Ер нь бол Түрк улс бол Европ төвд тэр тусмаа одоо хөгжиж байгаа Европ төвд бол эдийн засгийнхаа чиглэлээр нэлээд даацтай бодлого хэрэгжүүлж байгаа. Эдийн засгийн хувьд хүчин чадал нөсч нэмэгдэж байгаа ийм том гүрэн. Тийм учраас энэ улстай манай эдийн засаг, худалдаа, засгийн газрын төвшөнд одоо харилцаа бол найрамдалтай харилцаа улам өргөжсөн сайхан тэлж байна. Тэгээ энэ чиглэлд бол хоёр талын комисс бол онцгой анхаарч ажиллах болно. Түркийн элчин сайд болон Зафиртэй одоо бас за мөн одоо үндэсний баярын тохиолдуулаад Түрк улсын одоо холбогдох удирдлагууд за ерөнхийлөгч болон ерөнхий сайд за мөн одоо Анкара хотын дарга Стамбул хотын дарга нарт бол үндэсний баярын мэндийг одоо бас энэ цэнгэл элэгсээр дамжуулж өргөж байна. Ах түүхийн нөхөрсөг харилцаатай Түрк Монгол улсын хооронд улс төр эдийн засаг цэрэг соёлын харилцааг хөгжүүлэхийн сацуу иргэд хоорондын харилцааг хөгжүүлэх нь тэргүүн ач холбогдолтой юм гэдгийг онцлон хэлж байлаа. Ийхүү бүгд найрамдах Түрк улс тунхагласны 99 жилийн ой тохиож байгааг ажилсаг Улаанбаатар булангаараа дамжуулан Түркийн ард түмэнд ойн баярын мэндийг хүргэе.